Үзэгч та бүхэн амралтын өдөр ая тухтай сайхан өнгөрүүлж байна уу? Бид та бүхэндээ цагийн мэдээллийн хөтөлбөрийг хүрэхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулна уу. Мэдээнийхэнд та бүхэнд өнөөдөр үзүүлэх зарим мэдээллийн товчоос танилцуулъя. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга бүгд найрамдахтай дараад улсад болж байгаа бүс ба зам олон улсын чуулганы төлөөлөгчдийн тэргүүн нарын дугуй ширээнээр уулзалтанд оролцож үг хэллээ. Мэргэжлийн боловсролын үнэмлэхийг хууль бусаар олгох хуурамчаар хийх зөрчил гарч байна. Ундаг дугуйтай эргээд автозамын асуудал өртөх тохиолдол их байна. Аялал жуулчлалын улирал эхэлж байна. Бид соёл урлагийн болондоо жуулчдын сонирхол болоод манайхаас зохион байгуулдаг өдөрлгүүдийн тухай мэдээллийг хүргэх болно. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп 2013 онд гарын үсэг зурсан олон улсын зэвсгийн худалдааны гэрээнээс Америкийг гаргахаа мэдгдлээ. За эдгээр болон бус мэдээллийн дэлгэрэнгүй та бүхэн өнөөдрийн цагийн үр дээр хүлээн авч үзээрэй. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга бүгд найрамдахтай дараад улсад хийсэн төрийн ажлынхаа дараагаар үргэлжлүүлэн бүс ба зам олон улсын хамтын ажиллагааны дээд түвшний 2 дахь удаагийн чуулганд оролцож байгаа юм. За өнөөдөр ерөнхийлөгч чуулга уулзалтын төлөөлөгчдийн тэргүүн нарын дугуй ширээний уулзалтанд оролцож үг хэлсэн байна. Бүс ба зам олон улсын хамтын ажиллагааны дээд түвшний 2 дахь удаагийн чуулга уулзалт өнөөдөр төлөөлөгчдийн тэргүүн нарын дугуй ширээний уулзалтуудаар үргэлжилж байна. Энэхүү уулзалтанд оролцохоор ирсэн Монгол улсын ерөнхийлөгч Баттулгыг бүгд найрамдахтай дараад улсын дарга Ши Жинпин, Янчи нуур олон улсын хурлын төвийн Ханчиу талбайд угтаж төлөөлөгчдийн тэргүүлэгчдийн хамт зураг авахулсан юм. Өнөөдрийн энэ хуралд Монгол улсын ерөнхийлөгч үг хэлсэн. Хэлсэн үгэндээ тэрээр Монгол улс бүс нутгийн улсуудтай эдийн засгаар холбогдох чиглэлээр хамтран ажиллахаар ойлголцод хүрч, зарим улстай гэрээ хэлэлцээр байгуулсан тухай онцлоод тодорхой санал дэвшүүллээ. Бүс ба зам олон улсын хамтын ажиллагааны дээд түвшний 2 дахь удаагийн чуулга уулзалтын төлөөлөгчдийн тэргүүн нарын дугуй ширээний уулзалтанд өнөөдөр 37 орны төр засгийн тэргүүнээр оролцлоо. Монгол улсын ерөнхийлөгчийн бүгд найрамдахтай дараад улсад хийсэн айлчилын хүрээнд Ямагантлаг төр хувийн хвшлийн төвшөнд хамтран ажиллах 20 гаруй баримт бичигт гарын үсэг зурсан тухай бид өмнөх мэдээллийн хөтөлбөрөөр хүргэсэн. За тэгвэл өнөөдөр хоёр улсын зам тээврийн сайднаар уулзаж тээврийн салбар ялангуяа төмөр замтай холбоотой асуудлаар хэлэлцсэн байна. Айлчилын бүрэлдэхүүнд багтсан зам тээврийн хөгжлийн сайд өмнө нь Гачууртын улзуураас Налайха Чойрын улзуур хүртэлх 20.9 км автозам барих төслийн тусгайлсан зээлийн хэлэлцээрийг Эксим банктай гарын үсэг зурсан. За мөн автотээврийн хэлэлцээрийг шинжилэн байгуулсан байна. Монгол улсын зам тээврийн сайдын их хамгаалан бүгд найрамдах Хятад ард улсын зам тээврийн сайд Ли Шафунаар өнөөдөр уулзаж төмөр зам агаарын тээврийн асуудлаар хэлэлцлээ. Хамгийн ихэнд Монголын төмөр замын бомтуудын хүчин чадлыг нэмэгдүүлэх, нэвтрэх чадварыг сайжруулах асуудлыг хүндсэн. Энд хүчин чадлыг нь сайжруулах зайлшгүй шаардлага үүссэн. Эрээн бомтын асуудал хамгийн түрүүнд хөндөгдсөн. Тус бомтын хувьд өдөрт 12 галт тэрэг хүлээж авдаг. Гэтэл үүнээс илүү буюу 16-аас 17 галт тэрэг хүлээж авах шаардлага байгаа юм байна. Энэ удаагийн айлчилын хүрээнд Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг болон Хятадын төмөр замын ерөнхий компани хоорондын олон улсын харилцааны ачаа тээврийн цахим мэдээлэл солилцох тухай хэлэлцээрт гарын үсэг зурсан. Ингэснээр хоёр улсын мэдээлэл Хятадын нутаг дээр явж байгаа Монголын ачаа тээвэр, Монголын нутаг дээр явж байгаа ачаа тээвэрт хяналт тавих, зохицуулт хийх ямар нэг хэлбэрээр урьдчилан төлөвлөх боломжтой болно. Мөн 50% явах транзит тээврийн асуудалд Хятадын талаас албан бичгээр хөнгөлөх тухай хариу өгчээ. Хичээлийн жил дуусч хаврын төгсөлд эхлэхдээ зэрэгцээд мэргэжлийн боловсролын үнэмлэхийг хууль бусаар олгох хуурамчаар хийх зөрчил гарч байна. Хуурамч диплом үзүүлж ажилд орж байгаа асуудалд хэн ямар хяналт тавьж байгааг манай сурвалжлага хэсэг тодрууллаа. Баримт нэг 2019 оны 4 сарын 10-нд шинэ үе мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв Иргэн Батбаярыг суралцаагүй байхад нь автомашины кузов засварчин мэргэжлэр төгсөхийг завдсан. Баримт 2 2018 оны 5 сарын 9-нд нийслэлийн 198 дугаар цэцэрлэгийн эрхлэгч баясгалан хуурамч дипломтой байсан. Баримт 3 2018 оны 6 сарын 29-нд Эрдмийн өргөө зохицолбор сургуулийн багаангийн багш Адьяс өрн хуурамч дипломтой байсан. Энэ мэт мэргэжлийн боловсролын үнэмлэх болон ихтэй сургуулийн хуурамч дипломтой ажилд орсон зөрчил цөөнгүй гарч байна. Төрийн өмчийн сургуульд багаангийн багшаар 18 жил хуурамч дипломтойгоор ажиллажсэн багшийн зөрчлийг олж илрүүлэн холбогдох чиг үүргийнхээ дагуугаар харьяа цагдаагийн хэлтсэнд шилжүүлж ажилласан. Хуурамч диплом ашиглан ажилд орж байгаа зөрчлийг арилгахад боловсрол соёл шинжилх ухаан спортын яамнаас хэрхэн анхаарч байна вэ?
боловсролын яамд бол боловсролын мэдээллийн систем гэсэн том одоо мэдээллийн сүлжээ бол ажиллаж байгаа. Тэгэхээр энэ мэдээллийн системээр бол дамжуулаад бид бүхэн тухайн дипломыг одоо үнэн эсхийг бол шалгаж одоо иргэнд байна уу, байгууллага аж ахуйн нэгж хэн хүссэн үнднээс тодорхойлтыг гаргаж өгч болж байгаа. Энэ бол хэвэн явж байна. За тухайн мэдээллийг одоо хандж байгаа иргэд маань одоо тухайн мэдээлэл дээр эргэлзээтэй байна, дипломд нь эргэлзээтэй шүүлгий гэсэн хүсэлтийг боловсролын яамд тавих юм боломж бол бүр нээлттэй байгаа. Хэрэв тухайн иргэн хуурамч бичиг баримт ашиглан ажилд орсон бол ажлаас нь чөлөөлж, байгууллагын удирдлагад нь давхар хариуцлага тооцох ёстой. Мөн ийм зөрчлийг цагдаагийн байгууллага хэрэг үүсгэн шалгаж байна. Ихтэй сургуулиудын диплом гэрчлэгээнүүдийг хурамчаар одоо сургуулийг төгссөн кредитүүдийг одоо хангасан гэх нэрийдлүүдийн гэрчлэгээнүүдийг хурамчаар үлддэг байна. За эргүүлийн тусгай ангийн 17 дугаар бүлэг за өмчлөх эрх эсрэг гэмтэрэг за залилан мэхлэх за тэр дундаа хуурамч тамга тэмдэг ашиглах за мөнгөөгах бас гэмтэрэг үйлсэн байж болшгүй гэдэг одоо тухайн гэмтэрэгт ямар нөхцөл байдал тогтоогчдод шалтгаалаад зүйлчлэл бас өөрчлөгддөг байна. Өмнө нь 2010 онд 37 төрлийн алба хаагч хуурамч дипломтой байсан хяналт шалгалтаар илэрч байжээ. Өнөөдөр ч мөн адил сонин болон цахим орчинд диплом зарна, голч дүнг засна гэсэн зар явж байна. Энэ мэдээллийн цаана хүнийг заллах гэмтэрэг гарч байгааг цагдаагийн алба хаагчид ч сануулж байлаа. Буруу замаар явж байсан нэгэндээ амьдралд залж чиглүүлж ирээдүйд итгэлтэй болоход нь тусдын болж яваа үлгэр жишээ иргэнийг бид энэ удаад онцолж байна. Орон гэргүй гудамжинд тонголдог архины хамааралтай иргэдэд шинэ сайхан амьдрал бэлгэлсэн баян мөх залуугийн тухай бид сурвалж илсэн юм. Баян мөх 10 жилийн өмнө амьдралд хүл алдаж архины хамааралтай болж бүх зүйлээ алдсан байна. Тэрээр нэг л өдөр эмнэлэгт сэрж хөлөө тайруулахдаа тулж энэ буруу зуршлаасаа бүрэн салжээ. Одоо түүний амьдралын гол зорилго бол өөртөөгөө адил алдаж онож яваа хүмүүст тусалж дэмжих явдал юм а. Өөрөө энэ зовлон туулчаад удамжинд ингээд унаад хэрэгтэй ч юм ингээд явж яхад яг өөрсөнтэй хамт явж ирсэн хүмүүс ингээд явж байгааг хараад өнгөрөөс сэтгэл өвддөг байсан. Тэр би яг энэ хүмүүсийг одоо амьдралыг чи сайн мэднэ. Одоо чи өөрөө л эднэрт туслахгүй бол хинч туслахгүй. Тэр яг энэ одоо салбарлуулж ажиллах хэрэгтэй гэдэг. Тэгээ тухайн үед одоо би юу гэдгийг зам одоо гүр инженер болцсон. Тэгээ бас одоо тодорхой хэмжээний компани бас байгуулад ингээд эдийн засаг бизнес өг явж ирсэн. Тэгээ би энэ бүх зүйлээ орхиод тэгээд одоо энэ үлзий тасар гэдэг тэр хүмүүс байгуулсан. Тэгээ ер нь бол сүүлийн 5 жил шугай яг орон гэр оронгүй хүмүүстэй одоо ажиллаж байна. Эдэр үсийн хүүтэнд тараншаан тоноглож орцноос өвдөж явахдаа гар хөлөө хөлдөөсөн хүмүүс ч үлзий тасар төрийн бас байгууллагын гишүүн болж ажил хөдөлмөр эрхлэн амьдарч байна. Гишүүн аюушгүй өнөөдөр архи тамхинаас гарч авто замын компанид ажиллаж байгаа юм. Замын цагдаагийн гүүрэн дээр туслах ажилчаа хийгээд тэгээ салхи мөнгө аавна. Тэгээ бас энэ бас эргээд өөртөө адилхан байсан хүмүүстэй тийм ээ баг хуваарч гисэн бас эднэртэй бас тусалж байна. Амьдрал маань ондоо болж байгаа. Төвдөө бол баярлалтай. Харин Эрдэнэтийн хувьд мөн л архины хамаарлаас ангижирч амжиргаа цагаанаар амьдралаа залгуулж байна гэсэн юм а. Өөрчлөлтийг бол бид үгээс олж харсан. Бид нэг хүнийг аврахад тэрний ард гिचнэ хань ижил салсан хөр хүүхдүүд ах トゥ нар гिचнэ юм шүү дээ. Нөгөө өөрчлөлтөд тэрний алд гिचнэ баярлдаг гэдгийг тэрийг харахад баяр хөөр төрдөг үнэндээ. Баясгалангийн хувьд энэ төрлийн бас байгууллагын гишүүн болсон хүмүүсийн бичиг баримтыг хөөцөлдөж эндээ нийгмийн ажилтны үүргийг гүйцэтгэж байгаа юм байна. Харахад амьд хүн яваад байгаа. Гэтэл Монгол улсын иргэн биш гэсэн үг шүү дээ. Нэгсэндээ хорооны хийгээ өгөөгөө те цахим картын цахим юм тамрагдаагүй байна гэдэг байна. Өнөөдөр манай төвд танууж байгаа бүх хүмүүс эрүүл мэндийн даатгалтай. Тэр бас том амжилт юм уу? Баян мөнх төрийн бас байгууллага байгуулах гэж машин төрөнгөө хүртэл зарж байжээ. Анх 4 хантай Монгол гэрт архины хамаарлын тухай хичээл зааж эхэлсэн тэрээр өнөөдөр 8 хантай Монгол гэртээ болж шинээр 2 давхар барилга барихаар барилгын ажлаа эхлүүлжээ. Өнөөдрийн байдлаар 10,000 тоосгоноос өөр зүйлгүйгээр барилгаа эхлүүлсэн ч тэдэнд хүсэл мөрөөдөл байгаа учраас зорилгодоо хүрнэ гэсэн итгэлтэй байна. Нийгмийн бүр одоо
гадна талд байгаа энэ хүмүүст туслах, эднийг яг нийгэмшүүлэх одоо ажил энд явагдаж байгаа байхгүй. Бид нар 7 хоног болгон хүмүүст наран тул захтар хоол өгдөг. Өнгөрсөн 7 хоногт ирсэн дараагийн 7 хоногт ирэхгүйгээр тэр хүн нас барцсан тохиолдол байдаг. Тэгэхээр маш хэцүү энэ хүмүүсийн хувьд. Энэ хүмүүстээр бид нар шат хийж энэ нийгэмдэр дээшээ гарах биш. Харин энэ хүмүүс надаар шат хийгээд энэ үлзий тасар төрийн бус байгууллагаар гишүүр хийгээд дээшээ гараасаа л гэж би үздэг. Удамжинд хог түүж яваа хүмүүсээс танил нөхдөнд битгий хэл гэр бүл хамаатан садан хүртэл нүрээ буруулдаг болсон цаг үед баян мөнх тэднийг ах дүү хамаатан аав ээж шигээ санаж тусалж байна. Түүнийг ийм ажил хийлээ гэд улсаас нэг ч төгрөг өгч байгаагүй. Харин сайхан сэтгэлтэй хүмүүс тус дэм болж байсан удаатай. Одоогоос 2 жилийн өмнө дугуйн зам дээд хөтөлбөр хэрэгжиж нийслэлд 340 км ундаг дугуйн зам барих төсөл батлагдсан. Энэ ажлын зураг төслийг гаргаж зам барих компаниудад ажиллаа эхлүүлсэн байдаг. За гэвч өнөөдөр нийслэл хотод дугуйн замыг барих ажил удаашралтай байна. Хотын хатаг замын хөдөлгөөнд оролцож байгаа дугуйтай иргэд осол аварт өртөх тохиолдолж нэмэгдсээр байгаа юм. Энэ зам манай нийслэл тавигдсан 18 км дугуйн замын нэгэн хэсэг нь. Таны харж байгаа ажлын дугуйн замаар дугуйтай 2 хүн зөрөх боломжгүй хит нарийн. Зарим зам нь голдоо тасарсан, цахилгааны чонгод дайруулан зам тавьсан тохиолдлууд олон байна. Ажлын шаардлагаар өдөрт 7-8 хүнтэй уулзах хэрэг гардаг гэж ярих энэ залуу байнга дугуйн ундаг. Хотын төвжирэл донд дугуйтай явхад ажил хурдан амждагч эрсдэл өндөр байдгийг тэрээр хэлж байлаа. Ер нь машин замаар л явах хэрэг гардаг. Дандаа нэгдүгээр игнэгээр айл болох жолооч нартайгаа загцчихвал загцах гад эвтэйхээ явчих гал бас үзэж таарна шүү дээ. Яг нэг олон дугуйн зам байхгүй ч Улаанбаатар очиж нэг гайгүй ганц 2 хон дугуйн замтай. Хотын төвөр байгаа дугуйн замнууд чинь тэгээд машины засвалууд орж ирээд машина тавьцаа нэг бол битүүхэн явдаг. Баруун дөрвөн замаас зүүн дөрвөн зам хүртэл ажилласаа гэрлөө явах юмс гэрээс ажил руу явхад дунджаар 2 цаг явж байгаа шүү. Өндөр дугуйд бол 15 минут. Шинээр тавьсан дугуйн замыг барилгын компаниуд зүйтгэж хуучин замууд нь эхнээсээ инхүү эвдэрч эхэлсэн дур зүрэг энд харагдаж байна. Ийм замаар зорчих боломжгүй болохоор дугуйтай иргэд аргагүй эрхэнд машин замаар хөдөлгөөнд оролцож бэртэж гэмтэх тохиолдлууд гарсаар байгааг замын цагдаа хэлж байлаа. Түүнчлэн муу замаас олж дугуй өвдрөх хүм мөргөж гэмтэх тохиолдлууд ч гардаг байна. Нарийнх ногоо ингээд дугуйны юутай бичгтэй энэ зам байгаа. Тэр замаар ингээд одоо энэ камнад энэ 19 дэх автобусаас яваал ингээд төв зам хүртэл орж байгаа. Тэгээд ингээд 50 хүрэн дээр бол зам байхгүй. Тэгээ наан ингээд дуусчихж байгаа. Тэр замаар явна бол дандаа л ерөөсө дугуйнаас 10 хэд бууж иж 10 20-од бууж ижил одоо тэр хотын төв рүү орно гэсэн үг. Зарим улсууд бол машин автозамынхаа нэг урсгалыг дугуйн зам болгоод ингээд шийдсэн улсууд байна. Тэр нь бол тэрүүгээрээ их яг ингээд дугуйтай хүмүүс нь дугуйн замаар зорчоод машинтаа нөгөө яг хажуу урсгалаар яваад нэг урсгалын дугуйн замдаа зориулсан. Ийм гоё шийдэл байх юм. Манайд бол энэ шийдэл бол би их боломжтой шийдэл гэж бодоод байгаа. Одоо ингээд дахиад шинээр замаа тэлээ замаа барих боломжгүй болсон үед бол манай улс бусад улс оронтой адил стандартын шаардлага хангасан дугуйн зам барих бүрэн боломжтой. Хамгийн гол нь шийдвэр нь батлагдсан ч хэрэгжилт нь хэд удаан байгаа дугуйн зам хөтөлбөрийг хэрхэн яарвчлуулах тухай тодруулахад замын сангийн задаргаа батлагдаагүй байгаа учраас энэ ажил маань одоо харахаа эхлэх байна. Ерөнхийдөө бид нар 5 сарын дундаас энэ ажил бол эхлэх болов гэж бодож байгаа. Нийслэлийн газрын алба болон мэргэжлийн хяналтайгаа бид нар хамтраад мэдээж энэ хөтөлбөрөөр хэрэгжүүлэхийн тулд тухайн одоо дугуйн зам тавих газруудыг бол чөлөөлж бол ажиллана. Дугуйн замын асуудал шийдэгдвэл замын төвжирлийг бууруулах том боломж. Дэлхийн томоохон хотуудад манайхтай адил хүндрэлүүд тулгарч байсан. Тэд автозамын төвжирлийг бууруулах аргыг оновчтой хэрэглэснээр асуудлыг шийдэж чадсан. Тэд бүтцийг нь шийдээд өгчихвөл хотын автозамын хөдөлгөөнд дугуйгаар зорчиж оролцох хүсэлтэй хүмүүсийн тооч нэмэгдэх боломжтой. Цагийн мэдээллийн хөтөлбөр соёл урлагийн болонгаар үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Студид Алтан баг нь ажиллаж байна. За оройн дөргий. Тэгэхээр
Тэгэхээр өрн дулаан цаг ирэхээр жуулчдын тоо ирс нэмэгддэг. Монголыг зорих жуулчдын тоо. Тэгэхээр энэ соёл урлагийн бодлого маань иргэд аялал жуулчдад хэрхэн уялдаж байна? За энэ тухай би дэлгэрэнгүй мэдээллийг хүргэе. За өнгөрсөн 2018 онд бол манай улс 530 орчим мянган жуулчин хүлээн авч эндээс 569 сая долларын орлого олсон байна. Харин засгийн газар ирэх 2020 онд бол 1 сая жуулчин хүлээн авч эндээс 1 тэрбум гаруй долларын ашиг олох ийм зорилт тавиад ажиллаж байгаа. Энэ олон жуулчин хүлээж авахын тулд бидэнд материаллык бааз суурьаас гадна өөрсдийгөө хэрхэн сурталчлах вэ? Үйлчилгээний соёлд хэрхэн анхаарах вэ? Хамгийн гол нь тэр олон хүнд соёл урлагийн ямар үйлчилгээ хүргэх вэ гэгчлэн олон асуудал ургаж гарна. Энэ тал дээр ямар бодлого барьж ажиллаж байгаа тухай эхлээд тодруулъя. Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 дээр болохоор Монгол улс 2030 он гэхэд олон улсын нүүдлийн соёлын төв болно. Одоо Монгол улсад нийт нэг жилд нийт 80 гаруй ийм нүүдлийн соёлын ивент арга хэмжээ болдог. Байгаль орчин аялал жуулчлалын яамнаас бол нийт 30 орчим буюу яг цаар үрээгээр олон улсын болсон тогтмол бас олон жил зохион байгуулагч байгаа ивент арга хэмжээнүүдийг хамтарч зохион байгуулах ажлыг хийдэг байгаа. Бид эх орондоо зохион байгуулдаг нүүдэлчдийн өвөл, Тэмээний баяр, за Мөсний баяр, Адууны баяр, Сарлагын баяр гэгчлэн олон баяр байгаа. Эдгээрийг жил бүр зохион байгуулснаар нүүдэлчдийн ахуй соёлоо сурталчлахаас гадна соёлын өвлөн тээгчдийг залгамжлан бэлтгэж байх бодлого бас давхар агуулгадж байна. За наадам жил бүр одоо 7 дугаар сарын 11-нд болдог шиг энэ баярууд цаг хугацааны хувьд тогтмол тодорхой болох юм бол жуулчдад мэдээж илүү дөхөн болно. За жишээ болгож бид аялал жуулчлалын гол бүс нутгийн нэг болохын хувьд одоо Хинти аймаг энэ чиглэлд ямар ажил хийж байгааг мөн тодруулсан. За Галшир адууны баяр маань бас энд орно. Талын түмэн адуу гэдэг энэ сайхан арга хэмжээ бас нэлээд тогтмолж иж байна. Гэх мэтлэнгээр Хинти аймагт бол соёлын өвийг хадгалж үлдэж байгаа. Соёлын өв тээгчдийг бас сурчлах ийм бас нэг том төслөө хэрэгжиж байгаа. Азийн улс орнууд байгалийн дахин давтагдшгүй тогтоц үзэсгэлэнт газрууд мөн өндөр түвшинд хөгжсөн энтертайнмент урлагаар олонний анхаарлыг татаж байна. За Монголын тухайд бол байгалийн онцлог болоод түн тулгуурласан өвөрмөц нүүдлийн соёлоор бусдаас ялгарч байгаа. Судалгааны дүнгээс харвал жуулчдын 36% нь Монголын байгалыг үзэх гэж, за мөн 30% нь нүүдлийн соёл иргэншлийг сонирхож манай улсын хоронд ирдэг байна. Монголд ирж байгаа жуулчдын судалгаанаас аваад үзэх юм бол ерөнхийдөө нэг жуулчдын 25-аас 30% нь буцан ирдэг гэсэн тийм судалгаа байна. Бид нөгөө байгалийн бэлэн бүтээгдэхүүнийг байгалийн өөрийн бий болгосон үзмжийг бид нар аялал жуулчлалын бүтээгдэхүүн болгож байсантай холбоотой. Аялж байгаа аялагчид харьцангуй нөгөө идэвхтэй аялагчид байдаг байхгүй. Адал явдал хайгчаад өөрийгөө сордог улсууд байдаг. Гадна талаасаа бол монголчууд бол нэг ижил одоо өв соёлтой юм шиг мөртлөө дотроо бол маш угсаатан одоо ясны өөр одоо онцлог юм одоо төрхүүд байгаа. Баруун Монголд тэр бие биелгээ тэр одоо хөөми гэдэг юм уу тэр зүйлүүд үздэг бол зүүн Монголд очиад илүү тал нутгийн одоо дуу хуур бүжиг үртэн дуу дайргаан үзэмчин гэдэг юм уу тий энэ чиглэлийн өв соёлуудыг үздэг. За бид Монголын брэнд болсон уртын дуу, морин хуур, хөөми зэргээс гадна үндэстэн ястан бүрийнхээ онцлогийг харуулсан соёл урлагийн наривчлсан хөтөлбөр боловсруулж түүнийг олон нийтэд олон улсад сурталчлан таниулах нь мөн чухал байна. Үзэгчтэй соёл урлагийн болон та бүхэнд манай нэвтрүүлэгч Алтан байгаа нүргэлээ мэдээллийн цааш өргөжлүүлье. Энгийн малчин айлын ахуй амьдралтай танилцахаар ирсэн Америк нэгдсэн улсын иргэн Каримата уулзаж сурвалжлага бэлтгэлээ. Тэрээр манай улсад 20 гаруй хоногийн хугацаатай ирсэн байна. Нью-Йорк хотод төрж өссөн түүний хувьд хөдөө малчин айлын гэрт удаан хугацаагаар байна гэдэг тийм ч амар биш байгааг хэлсэн байна. Карима гэхийн эмэгтэй 10 гаруй хоногийн өмнө Төв аймгийн Алтан булаг сумын малчин Цагийн нэмэнд иржээ. Тухайд мал төлөлдөж байсан учраас хүн бүр завгүй ажил ихтэй байлаа. Тиймээс Каримагийн хувьд ч гэрт суугаад байх боломжгүй. Өглөө босоод малын хашаа цэвэрлэх, хурах ишиг услах гээд завгүй унждаг байна. Надад Европын улс орнууд мөн Зүүн Азийн зарим улс орн руу явах сонголт байсан. Гэхдээ би Монголыг тэр дундаа малчин айлыг зорж ирсэн юм. Малчин хүмүүс үнэхээр завгүй. Заримдаа би үнэндээ ядардаг. Гэхдээ би амьдралынхаа мартагдахгүй дурсамжийг энд бүтээж байна. Надад сайхан байна. Түүнтэй хамт мөн олон жуулчид ирсэн байна. Тэдний их нь Төв аймгийн Алтан булаг сумын малчдын гэрт байгааг тэрээр мөн хэлж байсан юм а. Каринад Монголд ирээд хамгийн их таалагдсан хоол нь хуушур, мөн борц амттай байдгийн байна гэдгийг хэлж байлаа. За тэрээр мөн монгол хэл сурч эхэлснээр бидэнд ярьж байсан юм а. Sanbano, Sano, Ogloni mint is okay. Okay, this is my favorite right here. Yeah. Гадаад аваад
10 жил боллоо. Энэ чөхрөө тэгэл буцсан шүү. Ер нь тэгээд нэг сар мар их удаан хугацааны ирсэн гадаадууд бол ер нь нэлээд дотнолоо тэгээд энэ чөхрөөл буцдаг шүү дээ. Манай улсад ирсэн ихэнх жуулчид Карима шиг ингийн амьдралыг сонирхдог. Тэдний хувьд үнэтэй зочид буудалд тоноод тусгайлан гаргасан маршрутаар мөнгө төлөөд явахыг хүсдэг бай. Энэ маршрутаар ирсэн жуулчид 7-10 хоноод л буцдаг юм байна. Харин түүний хувьд сар орчин болоод нуцаг уцснаа. Тэрээр хамгийн хямд төсөр аргаар Монгол оронтой танилцахаар иржээ. Би өмнө нь Канада зэрэг улс орноор аялж байсан. Гэхдээ би Монголд ирээд илүү шинэ мэдрэмж, сонирхолтой амьдралын хөвшлийг харж байна. Малчин хүн өдөр бүр их ажилтай, үнэхээр завгүй хүмүүс юм байна гэж хэлэх байна да. Бид ирээд утсан хүмүүс сайхан сэтгэл үлдээж байх нь чухлаа гэдгийг Төв аймгийн малчин Нацаг нам хэлж байлаа. Төвний хувьд олон жил жуулчин хүлээж авчээ. За сүүлийн үед малчин айлыг зорж ирэх жуулчид нэмэгцээр байгааг хэлж байсан юм а. Цагийн нийгмийн хөгжилд хамгийн их хувь нэмэр оруулаж хөдөөд хөгжлийг түргэсгсэн хүмүүс бол 1990-ад оноос өмнөх илгээлтийн эзэд байсан. Тэдний төлөөлөл болгож 1981 онд Ангаран Сэлэнгийн зүүн хараагийн сангийн аж ахуйд очиж ажилласан залуус маань Атрийн 60 жилийн агаар тал талаас суглан уулзаж Атрийн 2 дугаар аянд оруулсан хувь нэмэр тэр үеийн сайхан дурсамжаан өнөөдрийн залуустай хуваалцлаа. Энэ залуус Сэлэнг аймгийн 1-р 10 жилийн төгсөөд илгээлтийн эзэн батлах өвөр төлж 1980-ад оны үед Монгол улсад хамгийн том тооцогдож байсан зүүн хараагийн сангийн аж ахуйд хуваарлагдаж байжээ. Амжилттай сайн ажиллаж олон хүн аймаг сумын авраг ногоочин болж хөтөлбөрийн авраг болж байсан. Дараа нь эдгээр ихтэй сургуульд ихэнх нь суралцж мэрэгжил эзэмшиж одоо ингээ сайхан явж байгаад баяртай байна. Зүүн хараагийн сангийн аж ахуй тухай үедээ 170-аад гад хүнсний ногоо тариалдаг. Намартаа 3000 тонн хүнсний ногоо хураан авдаг. Хаврын тариалд намрын ургац сургалтын үеэр ажил эд өрнөдөг. Жинхэнэ залуусын хотхон байсан. Энэ сангийн аж ахуйгаас олон хүн ажил амьдралын гараагаа эхэлж алдар хүндийн оргилд хүрсэн. Тэр үед бид 15-тай 16 настай байсан. Тэр үед Атрийн яг 2 дугаар аян эхэлсэн 3 дахь аян гэдэг бид нар бол 5 дугаар 5 жилийн авшаач энэ төр аваад яг тэр үе Атрийн одоо нэг алтан үеийн тийм сайхан гавьяат хөдөлмөрийн баатар цайвангаа баяраа гэдэг асар олон тийм хүмүүстэй ажиллаж байсан. Бидний одоо ажил амьдралын хамгийн алтан үе бол Зүүраа мандлын сангийн аж ахуйд өнгөрсөн юм а. Тэгээ бид нар бол тэрэндээ бас маш их дуртай тэр ахмад үедээ бахархаж явдаг тийм. Үнэхээр л Атрийн аян бол хөдөлмөрөөр хүнийг Монгол хүнийг хүмүүжүүлсэн. Илгээлтийн эзнэр гарсан залуусын ихэнх нь 2-3 жил ажиллаа эргээд ихтэй сургуульдаа элсэн суралцдаг байсан. Ажил хөдөлмөрийн зах зуухтай танилцж, нэгдэж нийлж ажиллахын чухлыг мэдэрсэн болохоор илүү ч сайн сурдаг байсан байж магадгүй. Бас улсын хүн ам зүйн бодлохоор хотын залуусыг хөдөөд говийнхныг хангаад илгээлтийн эзнэр хуйрладаг байсан цаана хүн амын өсөлт цус сэлгэх бодлого гэд олон сайн талтай байсан өнөөч ахмадууд сайн туршлага болгон ярих нь бий. Улс төрийн зохион бүтээгчид үзэсгэлэн нээлээ. Үзэсгэлэндээ сурагчдын бүтээсэн автомашин, усан онгоц, робот төхөөрөмж, мөн барилгын загваруудыг дийлгэжээ. Хаягдал материалуудыг нийлүүлэн бүтээсэн энэ робот компьютероос ирсэн мэдээллээр зураг зурдаг. Сүхбаатгүй зөвхөн компьютерийн программа бичихийн тулд 6 сар зарцуулжээ. Тэрээр зохион бүтээгч болохын тулд бэрхшээлийг боломж болгох чадварт суралцж байна гэсэн юм а. Мотор тэгэхэд энэ дотор удирдлагын автомобилийг авсан. Тэгээд жишээлбэл энэ ингээд зурагчны гол төмөр тэгээд энэ төр хөгжмний хажуугийн төмөр одоо энэ бол яг зурсны гол нь гэсэн. Алдаа тулгархгүй зөвхөн шууд болно гэж бол байхгүй. Заавал алдаа гарч ирдэг. Тэрийг давхад хамгийн гоё байдаг. Байлдааны зориулалтаа энэ шумбагчийг 11-р ангийн сурагч бүтээсэн. Түүний онгоц их загвартай байдаг бүхий л тоноглолыг багтаасны дээр усан дээр үүрэг гүйцэтгэж бүрэн ажиллаж чаддаг юм байна. Энэ загвараа хийгээд яг үр дүнгийн үзээд усан дээрээ явуулаад илүү тийм маш их кайф өөртөө авдаг. Ерхий хэлбэрээ ус нэвтрүүлгөө цавуугаар бэхжүүлж хатаагаад замаасгаар замаасагдаж сэвгүй болгодог. Сэвгүй болгосны дараа будаг хийдэг. Тэгээ будсны дараа авсных энэ загвар маань байлдааны загвар болохоор дээрх деталуудыг дараа нь төмрөөр нэг бүрчлэн гагнаж гараараа идэг. Тэдэнтэй адил өсвөрийн зохион бүтээгчдийн олон бүтээлийг үзэсгэлэнт дэлгэсэн байлаа. Жил ирэх бүр оролцогчдын чансаа нэмэгдэж, бүтээлүүд нь чанаржиж байгааг багш нар ярьж байна.
Төрөлцсөн сургалтаар болоод зохион бүтээх дугуйлангаар технологийн хичээлээр гэдэг. Тухайлбал одоо хамгийн олондоо нэг сурагч ихэд 3 чиглэлийн чиглэлээр одоо хичээлээр бүтээлээ уралсан хийсэн тохиолдол хүртэл байгаа. Тухайлбал одоо авто загвар, усан загварын дугуйлангийн хүүхдүүд гэхэд одоо бүх зүйлийг өөрийн гараар хийдэг. Одоо ямар нэгэн бэлэн материал ашигладаг зүйл огт байхгүй. Зөвхөн инженерүүдээс гадна ирээдүйн архитектур, загвар зохион бүтээгчдийн бүтээлүүдийг ч үзэсгэлэнт дэлгэсэн байлаа. Монгол улсын хэмжээнд ганцхан байдаг усүрийн зохион бүтээгчдийн лаборатори сургуульд Монгол орны 21 аймагаас шалгаруулан ирээдүйн инженерүүдийг бэлтгэдэг юм байна. Ховд аймгаас хотод ирсэн оюутнуудын 10-аас 15% нь л эргэж нутагтаа очдог байна. Өөрөөр хэлэх юм бол боловсролтой залуусын олонх нь хотод үлддэг гэсэн үг юм. За тиймээс орон нутгийн хөгжилд оруулах залуусын санаачлагыг дэмжиж тэдний бодлогыг сонсох зорилготой АСК тэмцээнийг Ховд аймгийн оюутнуудын дунд зохион байгуулдаг уламжлалтай. Энэ жилийн тэмцээнд 16 сумын оюутан залуус оролцлоо. Оюутнууд шинэ ховд хөгжил сэдвээр гэрийн даалгавар бэлтгэсэн. Тэд ховдын хөгжлийг дэмжих олон санаа бодож судалснаа тайзан дээр үзүүллээ. Манай багийнхан болохоор одоо ховддоо аялал жуулчлал ер нь бол нэг сайн хөгжөөгүй байдаг учраас аялал жуулчлал талыг ер нь бол барьж авч хөгжүүлсэн баг. Одоо Монголын 20 гаруй угсаатны 10 гаруй угсаатанд ховдод байдаг болохоор Монголын маш их тийм мэдээллүүдийг үндэстнүүдийн мэдээлэл ч юм уу тий түүх соёлыг аягүй их мэдэж авах боломжтой. Гэдэг бол шинэ энэ Улаанбаатар хотоос сурч боловсрч байгаа оюутан залуус маань өөрсдийн нутагтаа иргэн очоод өөрсдийн сурч боловсрсан мэрэгжлээрээ үр бүтээлтэй ажиллаж нутаг орныхоо хөгжил цэцгэлтэнд өөрсдийн хувь нэмрийг оруулах тэр маань оршоод байгаа. Тэр гэдэг тиймэрхүү гаргалгааг манай багийн хувьд гаргаж өгч байгаа. Ховд аймгийн оюутнуудын дунд болдог АСК тэмцээн залуусынхаа гаргасан шинэлэг санааг дэмжиж тэдний оролцоог сайжруулахад чухал нөлөө үзүүлдэг. Мөн тэдний багаар ажиллах чадварыг нэмэгдүүлэх замаар аймаг орон нутгийнхаа хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулдаг гэж зохион байгуулагчид нь үзэж байна. Цаашдаа яавал манай ховд маань илүү хурдан, илүү одоо сайн хөгжилд хүрч болох вэ гэдгийг өнөөдрийн энэ тэмцээн дээр манай залуучууд маань өөрсдийнхөө харах өнцгөр бидэнд одоо тайлбарлаж хэлж байгаа. Төрж өссөн аймаг нутгийг хэрхэн одоо цаашдаа хөгжлийнх нь чиг хандлага нь аль талдаа байх юм, аль салбарт илүү хөгжүүлэх юм, яаж хөгжих юм гэдэг энэ одоо өөрсдийн үзэл бодлыг илэрхийлж байгаагаараа илүү ач холбогдолтой гэж ойлгож байна. Олон ясны үлгийн Ховд аймаг язгуур урлаг, соёл, зан заншлын ариу уламжлалтай. Тиймээс АСК тэмцээнд оролцсон оюутнуудын хувьд үүх түүх уламжлалаа судалж, ёс заншлаа хүндлэн хайрлахаас эхлээд хувь хүний хөгжилд ч олон эерэг нөлөө үзүүлдэг гэлээ. Сэтгэлгээний тэр нэг мундаг мэдрэмжүүд байдгийг. Тэрийгэ тус тусдаа гаргах гэж оролцсон энийгээ сайн ч гаргаж байна ер нь. Урлаг, соёл, уран сайхны энэ арга хэмжээ оюутнуудын хөгжилд дээрээс нь хүмүүжилд өөрөө том боловсрол шүү дээ. Энүүнд их тусдаа дэмтэй ач холбогдолтой байдаг. 2 жил тутам зохион байгуулдаг Ховд аймгийн оюутнуудын АСК тэмцээнд 16 сумын 200 орчим оюутан оролцож авьяас чадвар, ур ухаан, бүтээлч сэтгэлгээгээрээ өрсөлдсөн юм а. Улсын хэмжээнд эрүүл шүд, эрүүл хүүхэд хөтөлбөр хэрэгжиж эхэлсэн. Хөдөө орон нутагт шүдний кабинетууд 2-6 настай хүүхдүүдийн шүдийг үн төлбөргүй эмчлэх ажил хэрхэн хэрэгжиж байгааг бид сурвалжлалаа. Энэ онд Говьалтай аймагт 5000 гаруй хүүхэд шүдээ эмчлүүлэх судалгаа гарсан байна. Эрүүл шүд, эрүүл хүүхэд хөтөлбөрийн хүрээнд Алтай хотын эмч мэргэжилтнүүд 2-6, 2-12 насны хүүхдүүдийг үе шаттайгаар урьдчилан сэргийлэх үзлэгт оруулж эхэлжээ. Шүд авах эмчилгээ, цоорлын эмчилгээ, сувгийн эмчилгээ гэдэг ингээд 7 төрлийн эмчилгээг нэг хүүхэд бүрэн хийх ёстой. Энэ эмчилгээг хийлгэж дуусгах ажлыг бол сургууль багш нар эцэгчүүд маш сайн эмчилгээгээ бүрэн дүрэн сайн хийлгээрэй. Нэг хүүхдийн шүдийг бүрэн эмчлүүлэхэд дунджаар 60,000 төгрөг зарцуулахаар тооцсон энэ хөтөлбөрт Булган аймгийн хүүхдүүд мөн хамрагдаж эхэлсэн. Шүд нь гэмтэж цоорсон хүүхдийн судалгааг аймгийнхаа Бадрал сантай хамтран явуулж байна. Одоо Бадрал сантай хамтраад 17 сумда хүүхдийн нарийн мэргэжлийн шүдний эмчнэрийн үзлэгийг зохион байгуулсан. За ингэхэд үзлэгээр бол нийт 3,000 хүүхэд хамрагдахад 93.4% нь шүдний ямар нэгэн өвчтэй гэж гарсан байгаа. Улсын хэмжээнд эрүүл шүд, эрүүл хүүхэд хөтөлбөрт өнөөдрийн байдлаар 5000 гаруй хүүхэд хамрагдаж шүдээ эрүүлжүүлсэн судалгаа гарсан байна. Хэрэв орон нутагт хүүхдийн шүд эмчлэх хүн хүч, техник хэрэгсэл дотвол эрүүл мэндийн яамтай гэрээ байгуулсан хувийн эмнэлгүүд явуулын шүдний эмнэлэг ажилуулах юм байна.
Цагийн мэдээллийн хөтөлбөртэй хамт үзэгчтэй бүхэнд баярлалаа. Мэдээллийн цааш үргэлжлүүлье. Компаниуд хариуцлагаа ухамсарлан хуулиан биелүүлж хувьцаа эзэмшигчдийнхээ өмнө үйл ажиллагаагаа тайлгнадаг сайн жишг тогтож байна. Тухайлх юм бол өнөөдөр ард санхүүгийн нэгдлийн тайлангийн хурдуулж хувьцаа эзэмшигч хөрөнгө оруулагч 8000 гаруй иргэн цуглаллаа. Ард санхүүгийн нэгдлийн тайлангийн хурлын үеэр түүний доор ажилладаг 4 компани ашиг орлого, үйл ажиллагааны бодлого чиглэлийг танилцуулах хурал боллоо. Зөвхөн хоолтон компанийн хувьд гэхэд өнгөрсөн жил 7.8 тэрбум төгрөгийн ашигтай ажилласан бол энэ оны эхний улирлын байдлаар 3.8 тэрбум төгрөгийн ашигтай ажиллажээ. 6 компани шинээр хөрөнгө оруулалт хийж, Art Shop гэдэг энэ шинэ үйлчлэгийг нэвтрүүлж, Art App-а олон түмэнд танилцуулж, Art Coin эргэлтэнд оруулж одоо манай аль ч компани үйлчлэгийг авахд энэ крипто валют болох Art Coin-оор одоо урамшуулаад тэр Art Coin-оор иргэд бол нүүдэнд байгаа машиныг хожихын боломжийг бол улирал бүр олгож байгаа. Тэгэхээр манай хувьцаа эзэмшигчтэй хувьд бол одоо хөрөнгө оруулсан компанидаа итгээд орсон. Өнөөдөр бол тэр итгэлийн бид нар бол даагаад ажиллаж байгаа болоо гэж бодож байна. Тайлант хугацаанд тус нэгдлийн зүгээс ард даатгал, ард кредит банк ус санхүүгийн байгууллага гээд 2 ч компани IP-г гаргаад байгаамаа. 20 орчим мянган зээлийг бол энэ хугацаанд олгосон байна. За өнөөдрийн байдлаар бол нийт 12000 гаруй одоо зээлдэгчтэй болсон байна. За ашиг орлогын хувьд бол энийг дагаад жилийн одоо бусад одоо 2, 3, 4-р улиралд бол нэлээд нэмэгдэх юм хандлагатай байгаа. Хэдийгээр бид нэр 18 он IPO гаргаж нийт ард түмнээс 5.2 тэрбум төгрөг татсан залуу юм шиг харагдавч ер нь бол ажлын туршлага түүхийн хувьд бол ариун түүхтэй юм компани байж байгаа. За 2018 оныг ард даатгал компани бол 13 тэрбум төгрөгийн брамжийн орлоготой 1.3 орчим тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажилласан. 2005 онд ард санхүүгийн нэгдлийг байгуулж байхад хөрөнгө оруулж байсан хүмүүс өнөөдрийн байдлаар 33,000% өгөөж өртсөн гэдгийг удирдлагын багийнхны зүгээс хэлж байна. Оросын холбооны улсын санхүүгийн их сургуулийн Монгол төгсөгчид уулзлаа. 100 жилийн төвөгтэй тус сургуульд эдийн засаг, банк, санхүүгийн мэргэжилээр 203 монгол оюутан суралцсан байна. Баяр Оросын холбооны улсын засгийн газрын дэргэдэх финансовын сургуулийн анхны монгол оюутнуудын нэг. Тэрээр 39 жилийн өмнө тус сургуульд банкир мэргэжлэр суралцж төгсжээ. Энэ нь түүний амьдралын хамгийн зөв шийдвэр байсан гэдгийг хэлж байлаа. Хуучин зөвлөлт улсын их сургуулийн дипломыг дэлхийд олон улсад хэрхэн зөвшөөрөхөө гэж асуудал яригдж байхад бол хамгийн түрүүнд бол одоо Москвагийн сургууль, Москваг олон улсын харилцааны сургууль, тэгээд манай санхүүгийн их сургуулийн дипломууд хамгийн түрүүнд дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн. Сургуулийн чанар бол маш өндөр, багш, профессорын бүрэлдэхүүн маш шаталтай байсан. Одоо жишээл манай ангид сурж исэн Орос оюутнуудаас одоо хүртэл одоо нэг хүн бол Татьяна Воловая гэдэг Путиний зөвлөх хийж байна. Эд бүгд финансовын сургуулийн үе үеийн төгсөгчд. Сурч мэдсэн зүйлээ эх орондоо хэрэгжүүлж Монгол улсын эдийн засгийг хөгжүүлэхээр зорж байгаагаа тэд хэлж байсан юм. Харин монгол оюутнууд бусад орны залуусыг бодвол заасан зүйлийг их хурдан сурдаг, мэрээлттэй гэдгийг тус сургуулийн удирдлагууд хэлж байлаа. Сүүлийн жилүүдэд манай сургууль сурах монгол оюутнуудын тойрос нэмэгдсэн. Одоогийн байдлаар 150 гаруй хүн сурч байна. Харин суралцаад төгссөн 100 гаруй хүн бий. Ер нь манайд сурч байгаа төгссөн, одоо сурч байгаа залуусыг харахад их бие даасан, юмыг түргэн сурдаг, маш их хөдөлмөрч хүмүүс байдаг. Тиймээс ч монгол оюутнуудыг сургахдаа баяртай байдаг. Цаашдаа илүү олон хүн манай сургуульд суралцна гэдэгт бид итгэлтэй байгаа. Хоёр улсын хамтын ажиллагааны хүрээнд Оросын холбооны улсад суралцагчдын тоог нэмэгдүүлэх, тэр дундаа финансовын их сургуульд эдийн засгийн мэргэжилтэн бэлтгэх тал дээр илүү анхаарч ажиллахаа сургуулийн хамтын ажиллагаа хариуцсан дэд захирал онцолсон юм а. Дэл брэнд хурд хүч дууд өрсний өндөр ялгарл бүхий шин загварын зөөврийн компьютеруудаа Азийн хөгжиж байгаа орнуудын хэрэглэгчдээс хамгийн түрүүнд монголчуудад танилцууллаа. Дэлхийн нийтээр харилцаа холбооны салбар тэр дундаа компьютерийн технологи хурдцтай хөгжиж байна. Энэ хөгжилд Монгол хэрэглэгчтэй ойртуулах зорилгоор Дэл брэнд орчин үеийнхний шаардлагад нийцсэн хурд үзүүлэлт, дууд өрс, өнгөний ялгарл сайтай зөөврийн компьютеруудаа худалдаанд гарлаа. Бид өнөөдөр 3 шинэ загвараа Монголын хэрэглэгчдэд танилцууллаа. Эдгээр зөөврийн компьютер нь хүчин чадал өндөртэй, авч явахад нэмгэн, хөнгөн, овор хэмжээ багатай. Мөн энгийн хэрэглээнд зориулсан шинэ бүтээгдэхүүнүүд ч багтсан. Түүнчлэн хамгийн төгс зөөврийн компьютер гэж нэрлэгддэг Dell XPS худалдаанд гарсан.
Энэхүү зөөврийн компьютер нь Лас Вегаст жил бүр зохион байгуулагддаг технологийн шоунд сүүлийн 4 жил шилдэгээр шалгарсан бүтээгдэхүүн юм а. Шинээр худалдаанд гараад байгаа шинэ загварын зөөврийн компьютерууд зөвхөн сансрын МРТ дэлгүүрийн салбар дээр худалдаалагдана. Нээлтийн урамшууллуулган бүх компьютерээ энэ амралтын 2 өдөрт хямдралтай үнээр борлуулж байгаа юм байна. Нийслэлийн захын хороололд олон улсын стандартад нийцсэн худалдаа үйлчилгээний эцсийг цөөхөн байдаг. За тиймээс хүнсний эрүүл ахуйг зөрчигдөх гэх мэт эрсдэл үүсч болзошгүйг мэргэжилтнүүд хэлдэг юм а. За тэгвэл өнөөдөр сансар сүлжээ дэлгүүр хотын зүүн захын хэрэглэгчдэд зориулсан шинэ худалдааны төвөн нээлээ. Сонгон хайрхан дүүргийн 4-р хороонд жижиг мохлохуудыг тооцвол стандартад нийцсэн худалдааны цэг байдаггүй ажээ. Харин өнөөдөр зөвхөн энэ хорооны иргэдээс гадна сонгон хайрхан дүүргийн зүүн захын 40,000 гаруй хэрэглэгчдэд хүрч үйлчлэх боломжтой шинэ дэлгүүр нээгдлээ. Илүү дохлог, илүү тав тухтай, илүү найрсаг үйлчлэгтэй гэсэн энэ хоёр давуу талыг бид нар хэрэглэгчдэртээ хамгийн нэгдүгээрт тавьж олгож байгаагаар давуу талтай гэж ойлгож байна. Сансар сүлжээ дэлгүүрийн хувьд бол одоо бизнесийн стратегийн хувьд бол байршуулалтын хувьд бол ер нь бол бүх цэгт хэрэглэгч болгоны гэрийн гадаа байршуулах ийм стратегийн төлөвлөгөөтэй байгаа. Энийхээ дагуу ч гэсэн бид нар 2019 онд ингээ багтаагаад бид нар 2 салбар нээшлээ. Энэ ондоо багтаагаад илүү олон салбарыг бас нээхээр зорин ажиллаж байгаа. Сансар сүлжээ дэлгүүр бүх цэгт бүх хэрэглэгчдийн гэрийн гадаа хүрч үйлчлэн гэсэн зорилтыг тавьж байгаа юм байна. Он гарснаас хойш тус хамт олон ийхүү 2 дахь шинэ салбараа нээж байна. Чангис зүрх буюу цор ганц хайр уран бүтээлийн үзэгсэл төв талбайд нээлттэй хийлээ. Жилээс жилд соёл уламжлал нь бүдгэрч байгаа цаатан үндэсний өв соёлыг орчин үеийн залуустад таниулж, уламжлалыг нь хадгалах зорилготой энэхүү үзэгсэлд 30 гаруй бүтээл дэлгэгдсэн байна. Цаатан үндэст нь цаа бугуул тэнгэрийн унаа гэж бэлэгддэг. Тиймээс гүн харын тухайн нэртэй энэ зургаа цаатан ясны бэлэг тэмдэг болсон цаа буг, долоон бурхан од болон төгж тайгын зоныг мөнхөд ивэдэг гэсэн ардын домгоос сэтвлэн бүтээжээ. Зураачийн бүтээлбэрт цаатан зоны домог түүхийг шингээж өөрийн эмзэглэлээ нэмсэн гэж зураач ярьлаа. Цааны тоо бол өсөж байгаа. Гэхдээ хамгийн их тулгамж байгаа асуудал нь цус ойртолт байгаа. Үндэсний цөөнх болсон одоо дэлхийд маш ховордсон цаатан үндэстэн зөвхөн Монголд одоо энэ уламжлалт маягаар амьдарч байгаа энэ цаатан үндэстний өв соёлыг сурталчлах, ялангуяа энэ хүмүүс маань одоо мөхлийн ирмэгт ирсэн байгаа. Энэ маш эмгэнэлтэй зүйлүүд маш олон болж байгаа. Энийг бид нэр сурталчилж таниулах нэг тийм л ер нь зорилготой. Энэ үзэсгэлэнд ирсэн хүмүүс бол ямар ч байсан Монголд нэг ингээд дэлхийн цөөнх болсон цаатнууд аж төрдөм байна. Иймэрхүү орчин, иймэрхүү соёлтой байдсан байна гэдгийг л үзэх хэрэгтэй. Зураачийн хувьд 5 жилийн өмнөөс тайган амьдралыг өгүүлсэн уран бүтээл туурвж эхэлсэн. Байгаль цагуурын эрс зэс орчинд зохицсон цаа бугаа даган нүүдлэж хамгийн эртний сууц уртсанд амьдардаг цаатан түмний тухай ойлголтыг өнөөгийн залуус түргэж соёл уламжлалыг таниулахад түүний үзэсгэлэн багч гэсэн тус болно гэдэгт нутгийн иргэд итгэлтэй байна гэлээ. Цагийн мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээлэлээр үргэлжилж байна. Өнөөдөр та бүхэнд олон улсын мэдээллийг өгөхөөр манай орчуулагч редактор Ариун Чимэг студиуд ажиллаж байна. Өнөөдөр Ариун Чимэг. Ариун төргий. Амралтын өдөр бидэнд ямар мэдээллийг онцлон хүргэх гэж байна? За Бээжин хотноо болж байгаа бүс ба зам санаачилгын 2 дахь одоо форумын хүрээнд төр засгийн тэргүүн нарын дээд хэмжээний уулзалт өнөөдөр болсон. Үүнтэй холбоотой мэдээг эхлээд үзүүлье. Бүгд найрамд Хятад улсын дарга Ши Жинпин Бээжин хотноо болж байгаа бүс ба зам олон улсын хамтын ажиллагааны 2 дахь форумын төрийн тэргүүн нарын дугуй ширээний уулзалтыг өнөөдөр даргалж явууллаа. За энэхүү дээд хэмжээний уулзалтанд дэлхийн 37 орны төр засгийн тэргүүн нар оролцож байгаагийн зэрэгцээ нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга мөн олон улсын валютын сангийн тэргүүн нар оролцож байгаа юм а. За Хятадын дарга бүс ба зам санаачлага өнгөрсөн хугацаанд бол одоо дэлхийн эдийн засгийн өсөлтөнд том түлхэцийг өгч за дэлхийн хөгжилд бас шинэ орон зайг нээж өгсөн хэмээн дүгнэж байна. Цаашид бүс ба зам санаачлага нээлттэй аюулгүй цэвэр байж өндөр стандартыг тогтоож амжиргааны түвшинг ахиулж тогтвортой хөгжлийн төлөө урагшлах болно гэдгийг Хятадын дарга тэмдэглэн хэллээ. Бүс ба зам санаачлагыг нэгдсэн үндэсний байгууллагын тогтвортой хөгжлийн зорилт 2030 хөтөлбөртөө уялдуулах шаардлагатай. Ингэснээр оролцогч бүх улс оронд үр ашгаа өгч нийтлэг хөгжилд хувь нэмрээ оруулах болно. Хятад улс бүс ба зам санаачлагын түнш орнуудтай төв хоорондын дэд бүтцийг бий болгох, оюуны үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, дижитал эдийн засгийн орчинд хамтын ажиллагаагаа тэлэхэд голлон анхаарч ажиллахыг зорж байна. Түүнчлэн Хятад улс эдийн засгийн нээлттэй байдлыг улам нэмэгдүүлж худалдаа хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлнэ гэдгээч
одоо олон улсад илэрхийлж байна. За Хятадын дарга Ши Жинпин 2013 онд эртний торгоны замын суурин дээр Аз твийг худалдаа дэд бүтцийн сүлжээгээр Европ, Африк твтэй холбох зорилгоор анх зарласан. Өнөөдрийн байдлаар энэ санаачилгад дэлхийн 120 гаруй улс орн нэгдэн хамтран ажиллаж байна. Гэхдээ Америк, Япон, энэтхэг зэрэг улс орнуудын хувьд бол бүс ба зам санаачилгааг Хятад төвтэй улс төрийн бүтцийг бий болгох зорилготой бодлого гэж үзэж үүнд нэгдэн оролцохоос одоогийн байдлаар бол зайлсхийж байна. За энэ жилийн форум бүс ба зам хамтын ажиллагаа хамтын гэрэлт ирээдүйг бүтээх нурайн дор Бээжин хотноо зохион байгуулагдаж өнөөдөр өндөрлөж байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп 2013 онд гарын үсэг зурсан олон улсын зэвсгийн худалдааны гэрээнээс Америкийг гаргахаа мэдэгдэж байна. Тэрээр нэгдсэн үндэсний байгууллагын зэвсгийн худалдааны гэрээг туйлын муу заалттай гэж үзээд уг гэрээнээс гарах тухайга нэгдсэн үндэсний байгууллагад ойрын үед албан ёсоор илэрхийлнэ гэдгээ мэдэгдэж байна. За нэгдсэн үндэсний байгууллагын зэвсгийн худалдааны энэхүү гэрээн хөнгөн зэвсгийн хууль бус худалдааг бууруулах, террористуудын гарт зэвсэг орохоос сэргийлэх зорилготой юм а. Трамп ерөнхийлөгчийн хувьд гэрээнээс Америкийг гаргах үндсэн шалтгааныг Орос, Хятад зэрэг зэвсгийн гол экспортогч улс орнуудын гэрээнд гарын үсэг зурх нь алдаа гэдэг үүднээс тайлбарлаж байна. Энэ гэрээ Америкийн нэгдсэн улсын эрх ашигт харшилж байна. Иймд бид гарын үсгээ хүчингүй болгоно. Миний засаг захиргааны үед Америкийн бүрэн эрхт байдалд хэн нэгэн сөргөөр нөлөөлөхгүй. Америкийн эрхчлөө дээдлэгдэж, Америкийн ард түмэн зөвхөн Америкийн хуулийг дагах болно. Уг гэрээн 2014 оноос хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэлжээ. Америкийн нэгдсэн улс энэхүү гэрээнд Барак Обамагийн засаглалын үед гарын үсэг зурсан боловч тус улсын Сенат энэхүү гэрээг сойрхон батлааг байгаамаа. Ажиглагчид Трампын энэхүү шийдвэр Америкийн нэгдсэн улсын зэвсгийн экспортыг Орос, Хятад хоёртой өрсөлдөхүйц төвшөнд хүргэх зорилготой гэж таамаглаж харж байна. Америкийн нэгдсэн улсын дэлхийн зэвсгийн гол экспортлогч улс орнуудын нэг ийм дуг гэрээнээс гарснаар нэгдсэн үндэсний байгууллагын зэвсгийн худалдааны энэхүү гэрээний цаашдын хувь заяа бүрхэг болж магадгүйг ажиглагчид сануулж байна. Энэ өдрүүдэд Япон улсын ерөнхий сайд Америкийн нэгдсэн улсад албан ёсны айлчлал хийж байна. За Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Япон улсын ерөнхий сайд Абе Шинзог цагаан ордонд хүлээн авахдаа Америк Японы худалдааны шинэ гэрээг 5 дугаар сар гэхэд батлана гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийллээ. Гэхдээ Японы ерөнхий сайд худалдааны асуудал дээр хоёр тал байр суурьны зөрүүтэй байгаа гэдгийг онцолж байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Япон улсын хунтайж Нарухитог хаан ширээнд заларсны дараа буюу ирэх 5 дугаар сард Япон улсад айлчлахаар төлөвлөж байгаамаа. Япон улсын одоогийн эзэн хаан Акихито энэ сарын 30-нд хаан ширээнээс бууж түүний хүү хунтайж Нарухито 5 дугаар сарын 1-нд Япон улсын эзэн хааны суудлыг залгамжлах юм а. За худалдааны гэрээний хувьд гэвэл Америкийн нэгдсэн улс Япон улстай хийж байгаа худалдааны алдагдлыг бууруулах замаар худалдааны тэнцвэрийг бий болгох сонирхолтой байна. Мөн Японы талаас тавьсан хөдөө аж ахуйн бараа бүтээгдэхүүний татварыг бууруулах асуудлыг бас тавьж байгаа юм а. За харин Япон улсын хувьд бол Америк автомашинд нь 2.5% татвар тогтоосон сэтгэл дундуур байгаа. За энэ үүднээсээ худалдааны хэлэлцээнд хоёр талын үр ашгийг бодлох нь зөв гэдэг байр суурь баримтлаж байна. Бүгд найрамдах Солонгос улсын ерөнхийлөгч Мун Жэйн бүгд найрамдах арчилсан Солонгос ард улсын удирдагч Ким Жон Унаар Солонгосын хойгийг цөмийн зэвсэггүй болгох чиглэлд хамтран ажиллах тухай Памжомын тунхаглал батлагдсны 1 жилийн ой өнөөдөр тохиож байна. Гэхдээ өнгөрсөн оны энэ өдрөөс хойш Солонгосын хойгийг цөмийн зэвсэггүй болгох чиглэлд бага боловч ахиц гарсан гэдгийг олон улсын хэвлэлүүд өнөөдөр мэдээлж байна. Өнгөрсөн оны 9-р сард өмнөд хойд хоёр Солонгосын харилцаа холбооны хамтарсан төвийг нээсэн мөн оны сүүлээр цэрэггүй бүсдэх харуулын байруудыг хэсэгчилж татан болгосон. За хурцтмал байдал намжснараа Умард Солонгос Америкийн нэгдсэн улс хоёр түүхэн дээд хэмжээний уулзалтыг зохион байгуулсан. Гэхдээ Умард Солонгостой эдийн засгийн хамтын ажиллагааг үргэлжлүүлэх Өмнөд Солонгосын бодлоготой Вашингтон санал нэг биш хэвээр байна. Мөн Пиняны хувьд бол Америкийн нэгдсэн улстай хэлэлцээ хийхэд нь зуучлагчийн байр суурьаар оролцох Өмнөд Солонгосын сонирхолд шүүмжлэлтэй хандсан хэвээрээ байна. За Памжомын тунхаглалаас хойш Умард Солонгос Өмнөд Солонгостой хэд хэдэн удаа мөн Америк нэгдсэн улстай 2 удаа дээд хэмжээнд уулзалт хийж удирдагч нь бүгд найрамдах Хятад ард улсад хэд хэдэн удаа Оросын холбооны улсад 1 удаа айлчлал хийгээд байна. За Солонгосын хойгийн асуудлаарх дипломат ажиллагаа өнөөдөр бол идэвхтэй хэвээрээ үргэлжилж байна. За Шри-Ланка улсын нийслэл хотод өчигдөр орой буудалцаан болсон газраас 15 хүний цогцос олдсон байна. За тус улсын аюулгүй хүчнийхэн өнгөрсөн 7 хоногт 250 гаруй хүний амьд хүрсэн цуврал халдлагатай холбогдуулаад с 'жигтний гэрэн хайх нэгжлэг хийх үеэр энэхүү буудалцаан болсон байна.
Аюулгүй хүчнийхэн өчигдөр Шри Ланкагийн зүүн бүсийн Батикалоа дүүргээс өмнөд бүсэд 40 км-ийн зайд 2 барилгад нэгжлэг хийх үеэр зэвсэгт бүлэглэл гал нээж улмаар тэдний хооронд буудалцаан болсон юм байна. Энэ үеэр 2 удаа хүчтэй дэлбэрэлт болсон байна. За буудалцаан болсон газраас олдсон цогцос дундаас 6 хүүхдийн цогц олдсон гэдэг мэдээллийг эрх баригчид нь өгч байна. Мөн зэвсэгт бүлэглэлийн гишүүн бололтой 2 хүн өөрийгөө дэлбэлсэн гэдэг мэдээллийг бас аюулгүй хүчнийх нь өгчээ. За Батикола дүүрэг нь бол Шри Ланкагийн исламын хит тулгуур үзэлтэй үндэсрэх бүлэглэлийн бэхлэлт болсон газар юм байна. За тус улсын цагдаагийн газар улаан өндөгний баярын үеэр болсон халдлагыг энэхүү бүлэглэлийн гишүүд үйлдсэн гэж сэжиглэж байгаа. За нэгжлэг хийх үеэр исламын ус бүлэглэлийн далбаа болоод бусад холбогдох зүйлс бас олдсон байна. За тус бүлэглэлийн хувьд бол өнгөрсөн ням гарагт болсон халдлагыг үйлдсэн гэдгээ хүлээгээд байгаа. Гэхдээ энэ халдлагыг тус одоо исламын улс бүлэглэл үйлдсэн гэдэг нотлогоо бол хараахан гараагүй байгаа. За Шри Ланка улсад дараалсан халдлага болж аюулгүй байдлын орчин муу байгаатай холбогдуулаад дэлхийн одоо зарим улс орнууд иргэдээ онцгой шаардлагагүй бол Шри Ланкад ойрын үед одоо аялаж зорчихгүй, жуулчлахгүй байхыг зөвлөж байна. Үзэгчдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. Үзэгчдээ олон улсын мэдээллийг та бүхэнд манай орчуулагч редактор Ариун Чимэг хүргэсэн бол яг одоо студид спортын мэдээллийг өгөхөөр манай спортын сэтгүүлч Бачарл ажиллаж байна. Орой өндөргөө. Орой өндөргөө. За тэгэхээр ажлын өдрүүдийг бодвол амралтын өдөр спортын үйл явдал илүү ариун байдаг шүү дээ. Өнөөдөр ямар мэдээллийг бидэнд үзэгчдэд үзүүлэх гэж байна? За өнөөдөр бямб гараг бас спортын олон үйл явдлууд боллоо. Бид бүхний хувьд өнөөдрийн спортын мэдээний ихэнд онцлог үйл явдал бол Бээжин хотноо болж байгаа дэлхийн цөмийн тэмцээнийг юуны өмнө онцолж байна. Энэ тэмцээнд өнөөдөр яг эрэгтэйчүүдийн хин гар бүний 10 метрийн дасгалын тэмцээн болоод манай тамирчин бас олимпиарк авсан тийм сайхан үйл явдал боллоо. Энэ мэдээг бид бүхэн онцолж байна. За бүгд найрамд Катард улсын Бээжин хотноо буудлын спортын дэлхийн цомын энэ оны 2 дахь цуврал тэмцээн үргэлжилж байна. За маргааш өндөрлөх энэ тэмцээний одоо 5 дахь өдөр буюу өнөөдөр эрэгтэйчүүдийн хин гар бүний 10 метрийн дасгалын тэмцээн болж нийтдээ 97 тамирчин энэ тэмцээнд цэцмэргээс хорин өрсөлдөж манай тамирчин олон улсын мэдээний мастер инх тайвны давааху олимпийн наадмын эрхээ авсан сайхан амжилт үзүүллээ. За энэ тэмцээнд өрсөлдсөн яг энэ дасгалд өрсөлдсөн 97 тамирчнаас за 2 дугаар байр болоод 3 4 дугаар эрт орсон тамирчдад олимпийн наадмын эрхийн болцлоо биелүүлсэн байсан учраас энэ тэмцээнд төрүүлсэн Энэтхэг улсын тамирчин Берма болон энэ тэмцээний энэ дасгалын 5 дугаар өрт шалгарсан инх тайвны даваахунаар олимпийн наадмын эрхээ биелүүлсэн хэм сайхан үйл явдал боллоо. Энэ мэдээг та бүхэндээ төлөвлөе. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр зайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарынхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн
ард иргэдийн аж амьдрал, цаг үеийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 худлыг гаргахтай. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа, суваг, баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлах хойд 7 цааны тоглолтууд явагдаж байна. Улс таталтын спорт сүүлийн жилүүдэд манай улсад хөгжиж байгаа нь энэ удаагийн тэмцээнээс харагдаж байла. Баг тамирчдын дундах өрсөлдөөн, ур чадвар сайжирч, мөн хөдөө орон нутгаас баг тамирчид бэлтгэл сургалтаас сайтар ханган тэмцээнд оролцож байгааг зохион байгуулагчид хэлсэн юм а. Тухайлбал 1000 гаруй километрийн цаанаас улсын авар шалгаруулах тэмцээнд оролцохоор Говьалтай аймгийн баг тамирчид анх удаага ирсэн байна. Манай багийн хувьд анх удаа боловч манай багт бол энэ спортыг хичээж олон удаагийн улс аврад орж ирсэн, олон улсын тэмцээнд орж ирсэн тамирчид бол туршлагатай тамирчид байгаа. Гэхдээ манай баг бол бас 60-70% өнөө шинэ тамирчид байгаа. Гэхдээ анх удаа орж байгаад тун бэлтгэл сайтай амжилттай оролцож байна. Тэмцээн 3 төрлөөр явагдсан. Тодорхойлбол эрэгтэй 620 кг инжин, эмэгтэй 520 кг инжинд болсон юм а. Харин холимог ангилал 640 кг инжинд болж 2019 оны улсын аваргууд тодорсон юм. За дараагийн мэдээгээ та бүхэнд танилцуулъя. Сувагын 2019 оны дэлхийн аваргын тэмцээн Арабын нэгдсэн Эмират улсын Абу Даби хотно боллоо. Их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдв нэвтрүүлэг танд хүрэх боллоо. Олон улсад томоохон бүтээн байгуулалт чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байлаа. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн таамаар та бүхэнд хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойм байр. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар, 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид, эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Дэлхийн дахны улс төр нийгэм эдийн засгийн Монгол улсын гадаад бодлого олон улсын харилцаатай холбоотой онцлог үйл явдлуудыг одоо Бүтэн дайны үеийн бүтээлийн одоо цорын ганц үлдэгдэл хоол Солонгос яваа. Угаасаа Орос өөрөө Трамптэй буруу тооцоо тавьсан. Олон улсын харилцаа бол их нарийн төвөөртэй болж байна. Монголын болоод олон улсын дипломат төлөөлөгчид эрдэмтэн сулаачдын тайлбар дүгнэлт байр сууриар тэр сүний төвдийн үзэл бодлыг яах шашны зөрчлийн таашна. Оросууд бол тодорхой хэмжээний агц гарлаа нагцсыг улам батжуулах ёстой. Хятад улс байгуулагчдад 100 жил байгаа. Олон өнцгөөс бодит үндэслэл бүхий ил тод тайлбартаагаар бям гарагийн дэлхийн дахин тойм хөтөлбөр үзэгч танд хүрэх болно. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр их оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна.
Манай буцад тамирчдаас өсвөр үеийн ангилалд 52 кг-ийн жинд баццэг, 45 кг-ийн жинд шин тулга, 60 кг-ийн жинд бат өргөл, 57 кг-ийн жинд баццэг, 48 кг-ийн жинд баасан сүрэн, 42 кг-ийн жинд шинэ хүү, 67 кг-ийн жинд од баяр, 50 кг-ийн жинд гарам хүү, 45 кг-ийн жинд хос баяр, 40 кг-ийн жинд мөнх туяанаар алт мөнгө, хүрд медалийн эзэн болоод эх орондоо иржээ. За бям гарагийн цагийн хүрд хөтөлбөрийн спортын мэдээгээр хөндрөлж байна. Бид үзэгчдээ бям гарагийн спортын мэдээгээ төлөвлөлээ. За баярлалаа. Манай спортын сэтгүүлч Бачаргал та бүхэнд энэ өдрийн спортын мэдээлэл өгсөн бол бид мэдээний төгсгөл та бүхэнд цаг агаарын төлөв байдлын мэдээлэл өгөхөд бэлэн болсон байна. За энэ сарын 28-ны өдөр буюу маргаашнаас баруун аймагуудын нутгийн хойд, төв аймагуудын нутгийн баруун хэсгээр цасан болон шорон шуурга шуурна. 29-нд төв болон зүүн аймагуудын ихэнх говийн аймагуудын нутгийн хойд хэсгээр бороо, нойтон цас орж зөөлөн цасан шуурга шуурга төлөвтэй байна. Салхи 4-р сарын 28-нд баруун болоод төв аймагуудын нутгийн зарим газраар, 4-р сарын 29-нд говь тал хэрийн нутгаар, 5-р сарын 1-нд Алтайн ууларх нутгаар төр зур секундэд 16-аас 18 м хүртэл ширүүсч шорон шуурга шуурхаар төлөв байдал гарсан байна. Ингээ та бүхэн цагаар мэдээлэлтэй одоо анхаарлаа хандуулна. Өлгийд шөндөөн 2 өдөртөн 10 хэм дулаан. Улаангомд шөндөөн 4 өдөртөн 15 градус дулаан байна. Ховдод шөндөөн 3 өдөртөн 12 градус дулаан. Алтайд шөндөөн 2 градусын хүйтэн өдөртөн 8 градусын дулаан. Улаастад шөндөөн тэг өдөртөн 9 градус дулаан, Тосон сэнгэлд шөндөөн 1 градусын хүйтэн өдөртөн 8 градус дулаан, Баян онгорт шөндөөн 2 өдөртөн 13 градус дулаан, Мөрөнд шөндөөн тэг өдөртөн 15 градусын дулаан, Хатгалд шөндөөн 3 градусын хүйтэн өдөртөн 9 градус дулаан, Цэцэрлэгт шөндөөн 1 өдөртөн 15 градус дулаан байна. Хар хоринд шөндөөн 4 өдөртөн 16 градус дулаан. Арбахайрд шөндөөн 3 өдөртөн 15 градусын дулаан. Булганд шөндөөн 3 өдөртөн 18 градус дулаан. Дархан хотод шөндөөн 7 өдөртөн 22 градус дулаан. Эрдэнэт хотод шөндөөн 4 өдөртөн 18 градусын дулаан. Жойрт шөндөөн 5 өдөртөн 17 градус дулаан. Сүхбаатарт шөндөөн 6 өдөртөн 21 градус дулаан. Зүүн хараад шөндөөн 5 өдөртөн 20 градус дулаан. Зүүн модод шөндөөн 3 өдөртөн 14 градус дулаан. Багнуурт шөндөөн 2 градус хүйтэн өдөртөн 16 градус дулаан. Чингис хотод шөндөөн 2 өдөртөн 18 градус дулаан байна. Барууртад шөндөөн 5 өдөртөн 20 градус дулаан. Жавасанд шөндөөн 4 өдөртөн 20 градусын дулаан. Мандалгавд шөндөөн 3 өдөртөн 14 градус дулаан. Далан задгадад шөндөөн 8 өдөртөн 20 градус дулаан. Хамбогдод шөндөөн 10 өдөртөн 20 градус дулаан. Сайн шандад шөндөөн 7 өдөртөн 19 градус дулаан. Замын өдөд шөндөөн 6 өдөртөн 20 градусын дулаан байх болов. Нийслэл Улаанбаатар хотод шөндөөн 4 өдөртөө баг зэргийн хурдундас орж 17 градусын дулаантай байх байна. Нэг цагийн турш бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Бид та бүхэндээ амралтын өдрийн цагийн хүрд мэдээлэл хэлбэр хүргэлээ анхаарлаа хандуулсанд баярлалаа.